Улсын хурлын дарга эрхэм их шүү дээ. Монгол улсын засгийн газраас 2016 оны 10 дугаар сарын 6-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс үржсэн сэргийлэх тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хувьд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлц хэсэг асуудлыг Улсын хурл 2016 оны 11-р сарын 10-ны өдөр ийм нэгдсэн хуралдаанаар хэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн билээ. Дээрх хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хууль зүйн байнгын ороо 2016 оны 12-р сарын 6-ны өдөр хийж хуулийн төслийг хууль санаачлагчид нь буцаахан зүйтэй гэсэн санал дүгнэлт гаргасныг Улсын хурл 2016 оны 12-р сарын 8-ны өдрийн нэгдсэн хуралдаанаараа хэлэлцээд уг хуулийн төслийг үргэлжлүүлэн хэлэлцэхээр шийдвэрлээ. Хууль зүйн байнгын хорооны 2016 оны 5-р тогтоолоор дээрх хуулийн төслүүдийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл ажлыг хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсгийн ахлагчаар Улсын хурлын гишүүн Нямбаатар, бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Оюундар, Эл Инхболт болон холбогдох бусад албан тушаалтнууд орж ажиллаж байна. Хууль зүйн байнгын хууль зүйн дотоод хэргийн яамтай хамтран нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс үржсэн сэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөй холбогдуулан төслийн үзэл баримтлал шин зохицуултын талаарх хэлэлцүүлгийг холбогдох хуулийн байгууллага болон иргэний нийгмийн байгууллагын төлөөллүүдийн оролцоотойгоор зохион байгуулсан. Хууль зүйн байнгын 2017 оны 1-р сарын 24-ний өдрийн хуралдаанаараа нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс үржсэн сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийж, хуулийн төсөлтөй холбогдуулан ажлын хэсэг болон Улсын хурлын гишүүнээс гаргасан саналуудыг нэг үрслэн хэлцэж, дараах санал дүгнэлтүүдийг нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Тухайлбал, төсөлд хувийн ашиг сонирхлын болон хөрөнгө орлогын мэдүүлэг гаргадаг албан тушаалтнуудыг албан үүргээ гүйцэтгэх хугацаанд гадаад улсын нутаг дэвсгэрт өөрийн нэрээр банкны данс нээлгэх, мөнгөн хөрөнгө байршуулах, хувь нийлүүлэх замаар хуулийн этгээд үүсгэн байгуулгыг хоригдлохоор заасан байсныг өөрчилж, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс үржсэн сэргийлэх тухай хуулийн 22 заасан албан тушаалтнуудад хамааруулахар төсөл тусгах. Төсөлд дээр дурдсан албан тушаалт сонгогдох болон томилогдох нэр дэвшигчин өмнө нь гадаад улсын нутаг дэвсгэрт өөрийн нэр дээр банкны данс нээлгсэн, мөнгө хөрөнгө байршуулсан, хувь нийлүүлэх замаар хуулийн этгээд үүсгэн байгуулсан бол томилогдсон эсвэл сонгогдсон өдрөөс хойш 3 сарын дотор зохих арга хэмжээ авна гэж тодорхой бус заасныг өөрчилж, гадаад улсын банкны нээлгсэн банкны дансаа хаалгах, банкнд байршуулсан хөрөнгөө татах, хувь нийлүүлэх замаар хуулийн этгээд үүсгэн байгуулсан бол үйл ажиллагаагаа зогсоох, эзэмшиг ашиглах захиран зарцуулах хэрэгэ худалдах шилжүүлэх, дуусгавар болох арга хэмжээ авах асуудлыг төсөл тусгах. Дээр дурдсан албан тушаалтан гадаад улсад суралцах, эмнэлгийн тусламж үйлчлэг авах, хуулиар хүлээсэн албаны чигүүргээ хэрэгжүүлэх хугацаанд хуулийн төсөл заасан хориглолт хамаарахгүй бөгөөд энэ тохиолдолд уг албан тушаалтан тухайн улсын банкнд өөрийн нэр дээр данс нээлгсэн, мөнгөн хөрөнгө байршуулсан талаар авилгатай тэмцэх газар мэдэгдэл гаргах асуудлыг төсөл тусгах. Хуулийн үйлчлэлт тухайн албан тушаалтнаас гадна хамтарч байгаа гэр бүлийн гишүүдийг хамааруулах зэрэг болно. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс үржсэн сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийсэн талаарх тус байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг нэгтгэн томьёолж та бүхэн тараасан байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс үржсэн сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг хэлцэж шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Нямбаатар гишүүнд баярлалаа. Ажлын хэсгийг танилцуулъя. Хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газрын ахлах мэргэжилтэн Ган Туяа.
хүрэлцэж ирсэн байна. За асуултай гүшүүд байвал нэр өгье.